Монголчууд ковид-19 сар тахлын эсрэг хэрэгжүүлж байгаа өрсөн сэргийлэх арга хэмжээг дагаж мөрдөхгүй бол халдвар хүн амын дунд тарах эрсдэл өндөр байна. Энэ үгийг өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Сергей Диордиса хэлсэн юм а. Өнгөрсөн оны сүүлээр монголчуудад коронавирусын дархлаа суулсан гэдэг нь батлагдаагүй. Цуурхал гэдгийг ч гэсэн мөн тэрээр хэлсэн юм. Монгол улсад гаднаас зөөвөрлөгдөж ирсэн коронавирусын халдварын тохиолдол 98 болж огцом нэмэгдсэн. Яг ийм үед бид урьдчилан сэргийлэх арга хэмжээг дагаж мөрдөхгүй бол хүн амын дунд халдвар тархах өндөр эрсдэлтэй байгааг тэрээр хэлж байна. Ийм нөхцөлд бүх нийтийг хамарсан хатуу хөл хорионы арга хэмжээ авахаас өөр сонголтгүй болно гэлээ. Хүмүүс сар тахал гарахаас өмнө ямар байсан тэр байдлаа гэрэн очихыг хүсэж байгаа ч үр дүнтэй вакцин эмчилгээний арга нэвтрэх болон сар тахал зогсох хүртэл бид бүхэн өнөөгийн нөхцөл байдлаа эвлэрэх хэрэгтэй. Хүн бүр эрүүл ахуйн дэглэм сахиж, олон нийтийн газарт бусдаас зай барих гэх зэрэг хувийн хамгаалалт арга хэмжээг сахих шаардлагатай байна. Үүнээс гадна нөхцөл байдлаас хамаарч олон нийтийн арга хэмжээ, цуглаан хөдөлгөөний хязгаарлах, хөл хорих зэрэг арга хэмжээ хэрэгжүүлэх нь зүйтэй юм. Бидний эрүүл мэнд аюулгүй байдал маш олон хүчин зүйлээс тухайлган бол өөрсдөө хамгаалахын тулд хэрэгжүүлж байгаа үйлдэл дадал зурчлаас шалтгаална. Таны хэрэгжүүлж байгаа үрдсэн сэргийлэх арга хэмжээ зөвхөн танийгч биш, таны гэр бүл, найз нөхөд, хамтран ажиллагсад болон нийт хүн амын халдвар авах эрсдлийг бууруулж аюулгүй байхад хувь нэмэр оруулдаг юм аа. Цуурхал ташаа мэдээлэл нь хүн амын эрүүл мэнд сайн сайхан байдлыг эрсдэлд оруулах аюултай гэж тэрээр хэлж байна. Зарим хүн өөрийгөө дархлаатай гэж бодож ойр дотны хүмүүсээ эрсдэлд оруулахар байгааг ч хүндсэн юм. Эрсдэлд нөхцөл байдлыг бид зөвхөн хамтын хүчээр даван туулж чадна. Монгол улс нэгдлийг харуулж чадлаа. Монгол улсын засгийн газрын бүхэл шийдвэр үйл ажиллагаа нэгдмэл байдлаар явагдаж, халдварын эсрэг хариу арга хэмжээнд эрүүл мэндийн салбараас гадна бусад салбарууд ч гэсэн хамтран оролцож байгаа. Хүмүүсийн дунд цуурхал буруу ойлголт нэмэгдсээр байгаа нь засгийн газар, эрүүл мэндийн яам, мэргэжлийн хяналтын ерөнхий газар, үндэсний болоод олон улсын байгууллагуудын авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, хүчин чармаалт, эрүүл мэндийн ажилтнуудын шаргу хөдөлмөрийг үгүй хийж болзошгүй учраас би өнөөдөр мэдээлэл хийж байна. Эмч мэрэгжилтнүүд нойр хоолойч умартан эрсдэлтэй нүүр тулж байна. Энэ үед иргэн бүр хариуцлагатай байхыг тэрээр уриалж байсан юм.